За, сайн байцгаана уу? Та бүхэнтэйгээ энэ цагт бас Эзний нэрээр уулзж байгаадаа баяртай байна. Тэгээ бид бүхэн хаана байхаас үл шалтгаалаад бидний эзэн хамгийн сайнаар зэрэг ажиллаж чаддаг бурхан учраас өнөөдөр ч гэсэн бидний дунд хамт байна, эзэн. Эзэн минь, тэгээд үнэхээр та нар маань Солонгост, би Монголд байгаагаас үл шалтгаалан бидний эзэн өөрийн ариун сүнсээр биднийг бас нэгтгэж байгаа учраас үнэхээр талархаж байна. Тэр бол сайн бурхан юм аа, ах дүү нар. За, тэгээд хамтдаа энэ цагт үнэхээр залбираад эзнийхээ үгийг эхлүүлье гэж бодож байна. Эзэм, таны нэрээр залбирч байна. Өнөөдөр та Галил Монгол чуулганыг зөвшөөрж, тэр дундаа та Солонгос улсад та өөрийн чуулганыг бас босгож, өөрийн чуулганаараа дамжуулан Монгол үндэстэнд, Монгол хүмүүст итгэлийг өгч, тэр итгэлээр дамжуулж бидний амьдралд таны гайхамшиг хийгдэж байгаа учраас танд талархъя, эзэм. Их эзэн, тэгээд үнэхээр яг энэ цагт таны чуулганд бас таны үг тунхаглагдахаар бэлэн болсон байна. Тэгээ амнаас минь гарах үг бүрийг та удирдаж өгөөрэй. Бас үгийг сонсож байгаа чих нэг бүрийг, зүрх нэг бүрийг та ерөөж өгөөрэй гэж танаасаа гуйж байна. Тэгээ эзэн Есүс Христийн нэрээр бүх зүйлийг даатган залбирч байна. За, дахин сайн байцгаана уу? Бүгдээрээ ажил төрөл, сурлага, тий, бүх зүйл сайн байгаа байх аа гэж найдаж байна. Тэгээ Монгол сайхан зуны дэлгэр сар маань дуусаад одоо сайхан намрын улирлууд маань өдрүүд маань эхэлж байна. Тэгээ зун бол Монголд сайхан яг л сайхан одоо тий диваажингийн <laughs> орон гэж одоо яриул тий тийм сайхан орон байна бидний Монгол маань. Тэгээд үнэхээр зуны дэлгэр цагт тэгээ сайхан агаар, энэ байгаль тий, тэгээ Монгол хүмүүс маань ч бас ямар сайхан амарч сурсан тий. Тэгэл 7 сар 6 сарын сүүлээс авахуулаад 7 сар бол одоо тэр чигээрээ сайхан амралтын одоо өдрүүд болж байна. Болдог юм байна. Тэгээд сүүлийн хэдэн жил бас Монголдоо ингэж амраагүй байсан учраас энэ жил бас их сайхан одоо тий хөдөө гадаагаар явж бас эзний ажлуудыг хийж бас амарч гэр бүлтэйгээ цаг гаргаж гэх мэт одоо олон сайхан одоо цагуудыг өнгөрөөлөө. Эзэн бидний дунд бас байсаар байна, ах дүү нараа. Тийм учраас бас тий бүгд хамтдаа бас эзэнд бас алдрыг өргөсөн, түүнд бас талархсан тэр өдөр хоногуд бидний амьдралд бас дүүрэн байх болтугай гэж эзний нэрээр өрөөн бас мэндчилж байна. За, тэгээ сайхан одоо намрын улирал эхэлсэн, хичээл ном эхлэх гээд хотын түгжрэл эхэлсэн тий одоо ийм л одоо өдөр хоногуд ирж байна. Тэгээд энэ цаг дор та бүхэндтэйгээ хамт онлайнаар уулзж байгаа. Одоо миний хувьд туйл их баяртай байна. Тэгээд та нарыгаа маш их санаж байна. Тэгээд удахгүй бас эзний хүсэл дотроос тий уулзах тэр цаг ирэх байх аа гэж найдаж. За, бид хол байхаас үл шалтгаалаад нэг гайхалтай зүйл байдаг нь бидний бурхан бидний дунд үргэлж ажилладаг тийм л бурхан. Бид нар тийм л бурханд итгэж байгаа. Тийм ч учраас тий эзэн биднийг ерөөсөөр байх. Биднийг хамтд нь байлгасаар байгаа ийм цаг байна. Тэгээд хамтдаа яг энэ цагт үргэлжлүүлэн эзний үг рүү оръё. Тэгээд Яков номын 1-р бүлгээс өнөөдөр та бүхэндтэйгээ бас хуваалцъя юу гэж одоо нэлээн залбирч байгаад бас олон хоног бас төлөвлөж бодож одоо тэ сэтгэлдээ тээж байгаад яг энэ хэсгээс бас эзэн одоо сануулсны дагуу бас бэлтлээ. За, Яков номын 1-р бүлгийн 1-ээс 8 дугаар хэсэг дээр нэгэн юм чухал зүйл гарч байгаа. Итгэлтэй холбоотой нэг чухал зүйл гарч байгаа. Тэгэхээр энэ зүйлийг бүгд хамтдаа уншъя. Бурхан ба эзэн Есүс Христийн зарц Яков би харьд тархсан 12 овогт мэндчилж байна. Ах дүү нар минь, элдвийн сорилтонд орохдоо үүнийг бүрэн баяр хөөр гэж үз. Итгэлийн чинь шалгуур хатуужилд хүргэдгийг та нар мэдэх билээ. Хатуужил нь төгс үйл байг. Тэгвэл та нар төгс бүтэн юугаар ч дутахгүй байна. Харин та нарын хэн нэг нь мэргэн ухаанаар дутвал бүх хүнд өгөөмрөөр буруу шаалгүй өгөгч Бурханаас гуйг. Тэгээд түүнд өгөгдөх болно. Харин тэр ямар ч эргэлзээгүйгээр итгэлээрээ гуйг. Учир нь эргэлзэгч нэгэн бол салхиар туугдан давалгаалах тэнгисийн долгио мэт ажээ. Тийм хүн эзнээс юм авна гэж бүү санаг. Хоёр санаат нь бүх үйлдээ тогтворгүй байдаг юм а гэж энд хэлсэн байна, ах дүү нар. Тэгэхээр энэ зүйл эзний үгийг бид нар илүү гүнзгий орохоос өмнө нэг зүйлийг бас ойлгох нь чухал байх аа гэж бодож байна. Хүн төрөлхтний амьдралд бурхантай маш дотн нөхөрлөнө гэдэг бол өөрөө ерөөл юм ах нар. Хэрвээ энэ дэлхий дээр бурхан гэж байдаг бол. Юуны түрүүнд түүнийг олж авах юмсан гэж хүмүүс бодох байх. Харин бид Эзний ивээлээр Бурхныг таньж мэдсэн. Тэр үнэхээр өөрөө оршин тогтнодог, тэр хүн төрөлхтнийг гайхалтайгаар ерөөдөг, хамгаалдаг. Тэдний дунд би өөрөө байдаг гэдгийг илчилж бидний амьдралд тэр танигдсан учраас бид түүнд итгэлээ өгч түүнийг бурхан хэмээн сонгож авсан тийм л хүмүүс шүү дээ. Чуулган гэдэг бол Христ итгэлт хүмүүс гэдэг бол. Харин хүн төрөлхтний тухайд аваад үзэх юм бол хүн төрөлхтөн бурхныг ойлгох юм бол түүнд илүү ойртох юмсан гэж хүсэх байх гэж бодож байна. Яг бол бурхан гэдэг ойлголт бол бүгдийг чаддаг, мэддэг, хийдэг, бас өгдөг нэгэн шүү дээ. Яг л хүн төрөлхтний ойлгож байгаа энэ одоо тий оршихуйгаараа энэ одоо ойлголтоороо тэр бидний дунд оршсон байсаар байдаг нэгэн юм. Тийм ч учраас бид нар түүнийг таньж мэдсэн учраас түүнээс яаж илүүг олж мэдэх вэ? Яаж түүнийг илүү таних вэ? Яаж илүү түүнд ойртох вэ гэж бид нар хүсэмжилдэг байх. Тийм үү? Үнэхээр л бид нар Есүс Христэд итгэж байгаа бол, үнэхээр л бид нар Бурхныг хүлээн зөвшөөрч чадаж байгаа бол хүн бүрийн дотор яг л нэг ийм хүсэл, ийм тэмүүлэл, бас нэг ийм эрмэлзэл явж байгаа байх аа гэж найдаж байна. Яг л Галил Монгол чуулганы итгэлийн ах дүүс та мөн миний дотор яг л энэ зүйл байгаа. Би бас эргэлзэхгүй байна. Тэгэхээр Бурхныг таньж мэднэ гэдэг, түүнийг илүү түүнд ойртож түүнтэй нөхөрлөнө гэдэг өөр их тийм чухал ойлголт байна. Өмнө нь Есүс Христийг мэддэггүй байхдаа, Бурхныг мэддэггүй байхдаа энэ талаар ер нь бол ойлголтгүй байлаа л даа. Яг гэвэл би мэдэхгүй учраас мэдэхгүй байгаа гэсэн үг. Харин түүнийг таньж мэдснээс хойш илүү яаж Бурхантай нөхөрлөх вэ? Илүү яаж Бурхныг олж авах вэ гэдэг одоо энэ сонголт миний амьдралын хамгийн чухал сонголт болсон юм болов уу гэж бодогдож байна л даа. Магадгүй таны дотор ч гэсэн энэ зүйл явж байгаа байх. Тэгэхээр магадгүй бид Бурхныг таньж мэдээд түүнийг олж харах үед бид нар бидний нүд нээгддэг байх. Тэгээ нүд нээгдээд ирэхэд бидэнд юу нь чухал вэ? Бас юу нь чухал биш вэ гэдэг ч ойлгогддог байх. Яагаад? Бид илүү сайныг мэдж байгаа учраас. Илүү сайныг ойлгож хүлээж авч чадж байгаа учраас бидний дотор худал үнэн гэдэг зүйлүүд илүү илчлэгдэж ирдэг байх гэж бодож. Тэгэхээр бид амьдралынхаа бүхий л зүйлүүдийг хойш нь тавиад, магадгүй амьдралдаа хамгийн чухал гэсэн зүйлээ ч хойш нь тавиад бид нар юуны түрүүнд Бурхныг таньж мэдэх нь ерөөл юм ах нар. Бурхныг таньж мэдэх нь ерөөл юм. Магадгүй надаас хэн нэгэн тий таны амьдралд хамгийн чухал зүйл юу вэ гэж асуувал би бүх зүйлээ хойшоо тавиад Бурхныг таньж мэдэх нь миний амьдралын хамгийн чухал зүйл байна гэж хэлж чадах болсон юм шиг санагдаж байна л даа. Тэгэхээр магадгүй таны дотор яг ийм зүйл байна уу гэж бас та өөрөөсөө асууж үзээрэй гэж танаас бас хүсэмжлэмээр. Тэгэхээр бид нар Библийг харах юм бол Библид Бурхныг таньж мэдэх, түүнд итгэлээ өгнө гэдэг нь өөрөө гайхалтай зүйл юм а гэдгийг хэлсэн байна. Нэг ёсондоо Бурхныг таньж мэднэ гэдэг нь өөрөө итгэл юм а гэдэг зүйлийг хэлж өгсөн байна. Итгэл. Есүс Христийг таньж мэдэх нь итгэл юм а. Хүний дотор итгэл байхгүйгээр энэ зүйл хийгдэх ямар ч боломж байхгүй гэсэн үг. Энэ зүйл итгэлээр дамжуулж хүний амьдралд ил болдог гэдгийг Библи илчилж өгсөн байна. Бурхан хүн төрөлхтөнд бас ойлгуулж өгсөн байгаа. Тийм учраас энэ итгэл гэдэг зүйл итгэлийн хүний амьдралд их чухал байна. За, итгэлийн хүн гэлтгүү. Ер нь энэ дэлхий дээр ч гэсэн хүний амьдралд итгэл гэдэг зүйл их чухал ш. За, жишээлбэл бид нар бие биендээ итгэхээс ахуулаад тий. Бас хэн нэгэн хүнд юм хариуцуулж итгэж өгөхөөс ахуулаад эсвэл би тэр зүйлээ итгэж хийхээс ахуулаад ингээд итгэл гэдэг зүйл бол хүний амьдралын бүх зүйлд оршин байж байгаа ийм оршихуй байгаад байгаа. Ийм хариуцлага байгаад байгаа. Тэгэхээр Библи буюу Бурхан хүн төрөлхтөнд нэгэн гайхалтай мэргэн ухаан өгж гарц өгсөн нь юу байсан бэ гэхээр итгэлээр дамжуулж Бурханыг таньж мэдэж түүнд ойртоно гэсэн ойлголт байна. Энэ итгэлээр л боломжтой. Өөр юугаар ч боломжгүй. Дахин хэлье. Итгэлээр боломжтой. Тийм учраас Иаков гэж эзний хүн яг энэ итгэлтэй холбоотой маш чухал зүйлүүдийг хэлж өгсөн байна. Тэр өнөөдөр Галил чуулган итгэлийн талаарх нэг хоёр чухал зүйлийг хамтдаа олж мэдцгээе гэж би та бүгдээсээ уриалмаар. Нэг ёсондоо энэ итгэл өсөх хоёр арга байна гэдгийг танд энэ цагт хэлмээр. Ямар сайхан мэдээ вэ те. Хүний амьдралд итгэл гэж байдаг бол тэр итгэлийг илүү өсгөж болдог юм байна гэдгийг бид нар мэдэж болж байна гэсэн үг. Тэгэхээр өнөөдөр бид нар Библиэс харах юм бол итгэлийг өсгөж болдог хоёр арга байна ах нар. Хоёр арга. Тэгээ энэ аргаас бүгд нар хамтдаа суралцаад өөрсдийн яг тэр бурханд ойртох, түүнийг таньж мэдэх, тэр амьдралын тэр чухал орчныг бий болгож чадах тэр итгэлээ хамтдаа өсгөцгөөе ах нар. Амен. Итгэл өснө гэдэг нь юу гэлээ? Ерөөл юм аа. Итгэл өснө гэдэг нь юу лээ? Бурхныг таньж мэдэх. Түүнд илүү ойртож, бурхантай илүү нөхөрлөх явдал юм ах нар. Тэгэхээр итгэл өсөх аргын хамгийн эхний нэг арга нь юу вэ гэхээр энэ бол бурхантай шууд хамаатай зүйл байна. Бурхан өөрөө хийдэг гэсэн үг. Нэг үгэндээ бурханы гайхамшгаар бий болдог зүйл байгаа. Бурхан гайхамшгаа хийснээс болоод хүмүүс түүнийг хараад итгэдэг гэсэн үг. Амен. Бидний бурхан хүн төрөлхтөнд маш олон төрлөөр илчлэгдэж байгаа. Түүний нэг хэлбэр нь өөрөө юу гэхээр яг түүнээс шалтгаалan хийгддэг зүйлүүд буюу бид нар түүнийг юу гэж нэрлэдэг вэ гэхээр гайхамшиг гэдэг байгаа байхгүй. Яг л надаас шалтгаалахгүй байгаа даа учраас. Ер нь надаас шалтгаалахгүй болж байгаа зүйлийг хүн харахаараа ямар гайхамшигтай юм бэ гэж хардаг шүү дээ. Тийм үү? Яг түүнтэй адилхан Бурхны гайхамшиг гэж байдаг. Магадгүй бид нар ингээд бодоход бидний энэ оршин байгаа дэлхийн ертөнц. Бидний энэ оршин байгаа энэ одоо оршихуй. Энэ бүх зүйл Бурхны гайхамшигаас бий болж байгаа зүйл байхгүй. Илүү бид нар судалж мэдэж чаддаг бол одоо энэ од гархис, энэ галактик огторгуй бүх зүйл маш нарийн зохицолгоотойгоор байгаа шүү. Тэр Библиэс харах юм бол Бурхан бүх зүйлийг бүтээсэн гэж. Тэр энэ бүгдийг бүтээсэн гэдэг нь өөрөө гайхамшиг юм аа. Амен. Тэгээ энэ бүгдийг харахдаа хүмүүс яаж нэхэрэ итгэж байгаа. Энэ бүгдийг харахдаа хүмүүс яаж нэхэрэ итгэл нь өсөж байгаа гэсэн. Хэнээс шалтгаалж байгаа нэхэрэ Бурханаас шалтгаалж байгаа. Тэгэхээр бид нар нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Яг бурханд ойртдог, бурханд энэ дотносон очдог энэ итгэл гэдэг зүйл бол өөрчлөгддөг зүйл юм. Өөрчлөгддөг. Анх бид нар чуулганд ирэхдээ ер нь бол ямар ч бурханы талаар ойлголтгүй буюу түүнд итгэх боломжгүйгээр ирж байдаг чинь. Харин магадгүй бид нар бурханы олон гайхамшгуудыг хараад түүнд итгэсэн учраас бидний дотор итгэл бий болоод үргэлжил өөрчлөлт бий болж байгааг бид нар харж байна. Магадгүй бид нар дэргэдээ сууж байгаа найз нөхдөд, магадгүй бид нар дэргэдээ сууж байгаа ах эгчээ, магадгүй бид нар өмнө хойноо сууж байгаа дүү нарээ хараад энэ зүйлийг гэрчилж болох юм ах дүү нар. Дахин хэлье. Итгэл үргэлж өөрчлөгдөж болдог зүйл юм шүү. Нэг үгэндээ бурхан дотор итгэл өөрчлөгдсөнөөр хүний амьдралд гайхамшиг бий болдог. Бурхан дотор итгэл илүү өөрчлөгдсөнөөрөө хүний амьдралд хүч бий болдог гэдэг ойлголтыг авах хэрэгтэй гэсэн үг. За магадгүй бид нар нэг жилийн өмнөх миний итгэл ямар байсан бэлээ? 2 жилийн өмнө миний итгэл ямар байсан бэлээ? 5 жил, 10 жилийн өмнө миний итгэл ямар байсан бэлээ? Харин өнөөдөр миний итгэл ямар байгаа вэ гэдгээ шүүж тунгааж болох юм. Хэрвээ тэгж харж чадах юм бол бид нар итгэл маань яаж өөрчлөгдөж болсныг бас өөрчлөгдөж байгааг энэ өөрчлөгдөж байгаа болгоноор бидний амьдралд ямар гайхалтай ерөөл хүч тэр бурхны гайхамшиг бий болдог юм бэ гэдгийг бид нар шүүн тунгааж үзэж болно гэсэн үг байна. Амен. Та бод доо. Итгэл гэдэг зүйл бол зүгээр нэг ингээд тухайн нөхцөл байдлаасаа болоод ингээд байж байдаг зүйл ерөөсөө биш. Зүгээр л ингээд нэг ингээд байгаа л. Тэгэл тэр байгаа л надад ингээд нэг нөлөөлөд байгаа юм ерөөсөө биш. Харин итгэл үргэлж өөрчлөгдөж өсөн дэвжиж зүйл байна. Нөгөө талдаа бид нар нэг зүйлийг бас бодох хэрэгтэй. Итгэл гэдэг зүйл бас унаж байдаг. Харин өнөөдөр миний итгэл унаж байна уу, өсөж байна уу гэдгээ бодох хэрэгтэй болж байна гэсэн үг. Харин яг Бурхны хийж байгаа энэ гайхамшигаас шалтгаалж яаж юм гэхээр бидний итгэл үргэлж өсөж байдаг байна. За жишээ нь өнөөдөр Солонгос улсад Галил Монгол чуулган 23 жил үйл ажиллагаагаа явуулсан гэж та бод доо. Хүний нутагт Есүсийн сүм 23 жил тасралтгүйгээр зогсохгүйгээр өнөөдрийг хүртэл оршсоор байгаа гэсэн. Энэ хэний хүч вэ гэхээр Бурхан өөрөө хийж байгаа гайхамшиг юм ах нар. Амен. Хүмүүс бидний бодлоор ингээд харах юм бол магадгүй энэ боломжгүй юм шиг. А энэний цаана нэг хүмүүс ингээд нэг юм. Мөнгө төгрөгөөр ингээл тэтгээл байдаг юм шиг зарим нэг нь ойлгож ирч болох юм. Гэхдээ үгүй. Бурхан өөрөө гайхамшиг хийсээр өнөөдрийг хүртэл өөрийн оршихуйгаа бидний дунд байлгасаар байгаа гэсэн үг. Нэг ёсондоо Бурханы чуулган байж гинэ гэдэг нь өөрөө яаж ийм гэхээр монголчуудын дунд нэг итгэл найдвар бий болж гинэ гэсэн үг. Монголчуудын дунд Бурханд хүмүүс ойртож гинэ гэсэн үг. Гадаадад байгаа, Солонгост байгаа монголчууд тэдний нэг нь бол бид нар шүү. Бид нар яг л тэр гайхамшигыг мэдрээд, тэр гайхамшигыг хүлээж аваад тэр гайхамшиг дотор амьдарч байгаа хүмүүс байхгүй. Тийм ч учраас өнөөдөр бид нар эзний өдөр те яаран барин бүх зүйлээ цэгцлээд эзний өмнө ирээд сууж байгаа хүмүүс юм ах дүү нар. Амен. Тэгэхээр өнөөдөр таны амьдралд ч гэсэн Бурханы хийж байгаа олон гайхамшигтай ажлууд байгаа юм ах дүү нар. Та бүү эргэлзээр. Зарим тохиолдолд тийм зүйлүүд байдаг ч те. Зарим сүмэс зарим сүмийн итгэгч нарын итгэл хүртэл өөр байдаг. Зарим тохиолдолд зарим хүнээс зарим хүмүүсийн итгэлийн түвшин хүртэл өөр байдаг. Тэгэхээр бид нар юу гэж би энэгээр юу гэж хэлэх гээд байна гэхээр Бурханы бидэнд өгсөн тэр итгэл үргэлж өөр байж болдог юм шүү. Тэрэнд бүү эргэлзээр. Харин энэ итгэл өсөх шалтгаан нь өөрөө юу байдаг вэ гэхээр Бурханы хийж байгаа тэр гайхамшигаас шалтгаалан бий болж байгаа зүйл юм ах нар. Амен. Саяхан миний одоо тэ нэг таньдаг хүн маш хүнд өвдсөн. Тэгээд тэр Монголын маш олон эмнэлгүүдээр явсан. Тэгээд тэр эмнэлгүүдээр явж байхдаа маш таагүй хариу хүлээж авсан. Тэ? Маш таагүй. Хурдан хугацаанд одоо хагалгаанд орохгүй бол одоо тий хүнд одоо зүйл хүлээж авахаар байна шүү. Тэгээ мэдээж хагалгаа энэ тэр болохын тулд яах вэ гэхээр мөнгө төгрөг хэрэгтэй бол маш их мөнгөний тоо яригдсан. Боломжгүй. Харин тэр хүний хийж чадж байсан зүйл юу байсан вэ гэхээр бурхан руу хандан залбирах байсан баг. Тэгээ бид нар эзний ивээл дор нэгэн гайхалтай бас эзний оршихуй дотор бид нар цугларч түүнд залбирч түүнээс суралцаж тэ ийм үйл ажиллагаа бурхны оршихуй дотор орох боломж бий болсон. Тэгээ хамтдаа бид нар залбирч байсан. Хамтдаа бид нар одоо тий тэр хүний төлөө санаа тавьж байсан. Эзэнд өргөж ирсэн гэсэн үг. Тэгээд Монголд боломжгүй одоо тий ийм хэцүү хариунууд сонсоод байсан учраас тэр хүн гадагшаа явсан баг. Харин гадагшаа яваад юу болсон гэж бодож байна? Тэр газар очиод тий шинжилгээ өгөхөд бүх зүйл эдгэсэн байсан. Бүх зүйл сайнаар эргэсэн байсан гэсэн. Тэгэхээр энэ яаж юм гэхээр бурхнаас хийгдэж байгаа гайхамшигтай ажлууд юм аа дотор. Бурхан бидний дунд оршин тогтносоор байх. Бидний дунд өөрийн нигүүлслээрээ байсаар байх. Тэр биднийг хайрласаар байх. Тэр бол сайн бурхан ах дүү нар. Тийм учраас түүний хийж байгаа энэ ажлаас шалтгаалаад бидний итгэл үргэлж өсөж байдаг юм ах дүү нар. Өнөөдөр ч гэсэн хамтдаа түүний тэр хийж байгаа гайхамшигтай ажлуудыг олж харж чадах тэр дуулгавартай зүрх сэтгэлтэй байцгаая ах дүү нар. Тэр дуулгавартай итгэлийг тээцгээе. За энэ юу вэ? Бидний итгэл өсөж болох нэг дэх шалтгаан шүү. Арга гэх юм уу? Бидний амьсгалж байгаа хүртэл бурхантай холбоотой шүү дээ ах нар. Тэ? Бид нар Библийг харах юм бол тэ бурхан хүн төрөлхтний төлөө нарыг мандуулж хүн төрөлхтний төлөө нарыг жаргаадаг гэж хэлсэн байна. Тэр энийг ч гэсэн бид нар олж харж чадах юм бол бид нар бурханд итгэлээ өгч тэр итгэл маань өсөх боломжтой гэсэн үг юм ах нар. Амен. За, хоёр дахь нэг зүйл байна. Энэ маш чухал зүйл. Энийг илүү бүгдээрээ хүлээж авцгаая гэж эзний нэрээр бас ятгамаар байна ах нар. Тэгэхээр хоёр дахь одоо тий бидний итгэл өсдөг арга юу вэ гэхээр эхлээд итгээд түүний дараа хүлээж авах гэсэн байна. Дахин хэлье. Эхлээд итгэчих. Тэгээ тэрний дараа бурхнаас хүлээж авах зүйл гэнэ ах нар. Юунд эхлээд итгэх юм бэ гэхээр бид нар маш тодорхой харж чадах юм бол Бурхны үгэнд итгэж болно гэж Библи хэлсэн байхгүй. Бурхны үгэнд итгэж болно гэж хүн төрөлхтөнд энэ гарцыг, энэ боломжийг, энэ өсөлтийг бидний эзэн зөвшөөрсөн байна ах нар. Юу гэсэн бэ? Эзний үгэнд. Үг гэдэг өөрөө Бурхны дүр төрх юм ах нар. Нэг талдаа үг гэдэг нь өөрөө бид нар юм аа. Үг гэдэг нь өөрөө бидний доторх оршихуй юм ах нар. Тэгэхээр Есүс эзэн Бурхан тэ хүн төрөлхтөнд үгээрээ дамжуулан ажилласаар байдаг. Үгээрээ дамжуулан ойлгоцоор, үгээрээ дамжуулан бидэнд итгэлийг өгч тэр итгэл өссөөр байдаг юм ах нар. Амен. Дахин хэлье. Эхлээд итгээд түүний дараа хүлээж авах итгэл гэсэн үг гэнэ ах нар. Тэр энэ бол ихэвчлэн яг өнөө цаг үед бол бидний дунд хийгдэж байгаа зүйлүүд байгаад байгаа. Бид итгэчихдэг. Тэгээ хүлээж авч байгаа. За, жишээ нь бид нар нүдэнд харагдахгүй, гарт баригдахгүй байгаа бурханд итгэж чадаж байгаа шүү дээ. Амен. Тэгснээр бид нар түүний гайхамшигыг амьдралдаа бас хүлээж авч байгаа. Бид нүднээр харж гараараа барьж чадаагүй, авч үзээгүй Есүс Христэд итгэж чадсан. Тэгснээр яаж вэ гэхээр бидний итгэл өсөж амьдралд минь өөрчлөлтүүд бий болж байгаа. Түүнд итгэх итгэлээс шалтгаалж амьдралд минь өөрчлөлт бий болдог юм шиг байна. Хэрвээ таны амьдралд үнэхээр өөрчлөлт хэрэгтэй байгаа бол та итгээрэй гэж Эзний нэрээр ятгамаар байна, ах дүү нар. Тэгэхээр бид нар хамтдаа Иохан номын 20-ын харах юм бол энд нэг юм чухал зүйл байгаа. Эзэн Есүс Христ энэ дэлхий дээр амьдарч байхдаа дагалдагч нартай байсан шүү дээ, тэ. Тэгээ тэр дагалдагч нартай маш олон сургаалт зүйрлүүд, тэ, маш олон жишээнүүд, гайхамшгуудыг, олон зүйлүүдийг хийж одоо илчилсэн байдаг. Тэр маш олон гайхалтай зүйлүүдийг хүн төрөлхтөнд 3 жилийн дотор хийсэн байдаг байхгүй. Тэгээ түүний нэг чухал үнэхээр өнөөдрийг хүртэл хүн төрөлхтөнд хүндлэгдэж хүн төрөлхтөнд бурхан хэмээн одоо итгэлийг өгч чадж байгаа нэг зүйл юу гэхээр хүн төрөлхтний гэм нүглийн төлөө загалмай дээр цовдлогдоод тэгээ тэр үхлээс амилсан байхгүй. Тэгээ амилаад 3 дахь хоногтоо тэнгэрт явсан. Тэгээ тэр хүн төрөлхтөнд өөрийн ариун сүнсийг үлдээнэ гэж хэлсний дагуу үлдээсэн. Тэгээд Библийн дагуу хэлж байгаа нь юу гэхээр тэр дахин ирж хүн төрөлхтнийг шүүнэ гэж хэлсэн байна. Нэг ёсондоо энд итгэх итгэлийн тухай бас Библи маш тодорхойор хэлж байгаа. Энэ нь өөрөө бурханд итгэх итгэл юм аа. Энэ нь өөрөө та бурханд ойртож түүнтэй илүү нөхөрлөх нөхөрлөлийн гарц юм аа. Арга зам юм аа гэдгийг зааж өгсөн байна. Тэгээ Есүс Христ яг энэ зүйлээ хийсэн. Тэр амилсан, тэр явсан ариун сүнсийг илгээсэн. Тэр яг энэ цаг үед одоогоос 2000 жилийн тэртет болсон энэ үйл явдалд эзэн Есүс Христ хүн төрөлхтний төлөө загалмай дээр цовдлогдоод тэр амилах үед яасан бэ гэхээр түүний дагалдагч нар түүнийг харсан байхгүй. Нэг ёсондоо тэр амилснаас хойш өөрийн дагалдагч нартай хамт бас амьдарсан байхгүй. Тэр хамт амьдарсан. Тэгээ амьдарч байгаа тэр одоо тэнгэрээд өргөгдсөн тухай бид нар Иохан ном, Матай ном, Марк ном, Лук номуудаас харж байна. Бас бид нар Үйлс номоос харж байна. Тэгээд түүнийг харсан дагалдагч нар байсан. Харин тэрэн дунд нэг хүн байсан нь Томас гэж хүн байсан байхгүй. Харин Томас яасан бэ гэхээр түүнийг нүдээрээ одоо харж чадаагүй гэх юм уу. Нэг үсэндээ Есүсийн амилалтанд итгэж чадахгүй байсан. Яг гэвэл харж чадаагүй байсан учраас. Тэгээ түүний тухай Иохан номын энэ 20 дугаар бүлгийн 19 дээр 29 дээр маш тодорхой хэлж өгсөн байт. Би тэрийг уншиж өгье л дээ та бүгдэд. За. Иохан номын 20-ын 29 дээр. За, энээс өмнө 20-ын 24-өөс ахуулаад тэр Томасын одоо гаргасан одоо үйлдлүүдийг харуулж байгаа. Яг гэвэл Есүс амилчлаа гэсэн чинь үгүй би түүний тэр загалмай дээр цовдлоход түүний хавирга руу ингээд юу яасан жадаар атгасан. Түүний тэр хавирга руу би гараа хийж үзчихээж итгэнэ. Тэр яг мөн биш үгүй юу гэдгийг гэж хэлдэг. Одоо заавал бодитой зүйлд итгэдэг тийм хүн байсан байгаа даа байхгүй. Түүний дагалдагч нь. Тэгээ тэр үйл явц яг энэ 20 дугаар бүлгийн 24-өөс ахуулаад болоод ингээд явсан. Тэгээд тэр яасан бэ гэхээр Есүсийн хавирганд гараа хийгээд итгэсэн байхгүй. Тэр амилсан байна гэдэгт. Тэгээд Томаст Есүс юу гэж хэлсэн бэ гэхээр 29 дугаар бүлэг дээр ингэж хэлсэн баг. Томас түүнд эзэн минь, бурхан минь гэв. Есүс түүнд чи намайг харсан учраас итгэв өө. Хараагүй атлаа итгэсэн нь ерөөлтэй гэж хэлсэн байхгүй. Дахин хэлье. Чи намайг харсан учраас итгэв өө. Хараагүй улмаас итгэсэн нэг нь ерөөлтэй гэж хэлсэн байхгүй. Нэг үгэсэндээ энэ юу гэж хэлж байна гэхээр харахгүйгээр итгэх боломж байна. Харахгүйгээр итгэх тэр гайхалтай ерөөлийн замыг Библи бидэнд зааж өгсөн байна, ах дүү нар. Тийм учраас бид нар харахгүйгээр итгээд дараа нь хүлээж авах нь өөрөө бидний амьдралын итгэлийн амьдралын хамгийн том ерөөл юм, ах дүү нар. Энэ итгэлээр дамжуулж бид нар яах вэ? Бурханд ойртно гэсэн үг. Энэ итгэлээр дамжуулж бид нар яах вэ? Түүнтэй нөхөрлөнө гэсэн үг байхгүй. Магадгүй бидний дунд өнөөдөр Бурхантай нөхөрлөөд сурцсан маш олон хүмүүс байгаа байхаа гэж найдаж. Тийм ч учраас өнөөдөр хүртэл бид нар магадгүй те эзний чуулганд явж түүнийг таньж мэдэх юмсан, илүү бурхан руу ойртох юмсан гэж бид нар хүсэмжилж байгаа байх. Амен. Магадгүй бидний дунд те түүнтэй бодитойгоор бас нөхөрлөж сураагүй хүмүүс ч байх. Харин ах дүү нар, бид нар эндээс харах юм бол Библи бид нарт нэгэн чухал аргыг зааж өгч. Хэрвээ та бурханд ойртож түүнийг илүү таньж мэдье. Илүү түүний гайхамшигыг, түүний те энэ тэ хүч чадалтай, эрх мэдэлтэй нигүүлсэнгүй ажлуудыг ойлгоё гэвэл итгэ гэсэн баг. Тэгвэл яаж итгэх вэ гэж хараагүйгээр итэг гэсэн баг. Энэ өөрөө боломжгүй зүйл биш, харин боломжтой зүйл юм а гэдгийг Библид маш тодорхойгоор хэлж өгсөн байна, ах дүү нар. Мөн Еврей номын 11-ийн 3 дээр нэг ийм зүйл байна, ах дүү нар. Энэ дээр үгсэн гэхээр Бурхны үгээр ертөнц бүтээгдсэн бөгөөд тийхүү харагдах зүйлс нь үзэгдэх зүйлсээс бий болгогдоогүйг бид итгэлээр ойлгодог юм а гэсэн. Нэг ёсондоо Бурхнаар дамжуулан энэ тэ орчлон ертөнц оршин тогтнож байна гэдгийг хэлсэн байхгүй. А энэ зүйлийг бид нар яаж мэдэх вэ гэхээр бид нар итгэлээр мэднэ гэж хэлсэн байхгүй. Итгэлээр л мэдэж бол. Бид нар хараагүй. Бид нар мэдрээгүй. Бид нар барьж аваагүй гэж. Гэхдээ бид нар итгэлээр мэдэж болно гэдэг зүйлийг хэлж өгсөн байна, ах дүү нар. Тэгэхээр өнөөдөр яг энэ хараагүйгээр итгээд хүлээж авч болох зүйлд бид нар ийм зам туулна гэдгийг Иаков элч бид нарт маш тодорхой хэлж өгсөн байна. Иаков гэдэг. Өнөөдөр энэ Иаков ном бол эзэн Есүс Христийн төрсөн дүү шүү дээ. Яг үнэндээ тэр махан биений төрсөн дүү нь байсан учраас ахыгаа бурхан гэж хүлээн зөвшөөрч чадахгүй байсан. Тэр ахыгаа тэ хүн төрөлхтнийг аварч чадна гэдгийг хүлээж авч ерөөсөө чадахгүй байсан. Харин түүний дээр итгэл ирснээрээ, түүний дээр бурхны ажил явагдсанаар өнөөдөр тэр үнэхээр хүлээн зөвшөөрч чадаж эзэн Есүс Христийн дагалдагчийн нэг болсон юм ах. Тэгэхээр зогсохгүй тэр бүх дэлхийд алдартай эзний дагалдагч байсан баг. Тэгээ тэр Иаков та бод доо, хэн өнөөдөр ахыгаа тэ энэ бол бурхан юм а гэж тунхаглаж чадах юм бэ? <laughs> Худлаа л ярьдаггүй юм бол тэ. Эсвэл хууран мэхэлдэггүй юм бол а гэтэл Иаковын зүрхэнд итгэлийг өгч чадсан бурхнаар дамжуулж тэр тэ эзэн Есүс хүн төрөлхтний төлөө ирсэн аврагч байсан юм а. Энэ аврагчид бид нарт ойртох боломж нь бол итгэл юм байна гэдгийг биеэрээ мэдэрч амьдралдаа хүлээж авч түүгээр зогсохгүй тэр яг энэ амьдралаар амьдарч чадсан нэг нь байхгүй байх та нар. Тийм учраас бид нар хараагүй зүйлдээ итгэж чадах тэр зүйлээр маш тодорхой зөвлөгөөнүүдийг, маш тодорхой зааварчилгаануудыг бидний амьдралд үлдээсэн байна. За, бид нар итгэл өсгөж болох хоёр аргыг сурж байгаа. Нэг нь юу лээ? Бурханаас шалтгаалах. Түүний гайхамшиг. Тэ? Тэр үнэхээр өөрөө л хийдэг ажил гэсэн үг. Амен. Хоёр дахь нь юу лээ? Үнэхээр бид нар хараагүйгээр итгээд хүлээж авах явдал юм ах нар. Энэ хоёр зүйлийг бид нар зүрхэндээ тээж итгэж чадах юм бол бидний итгэл өсөх болно. Бидний итгэл өсөлтөнд хүрэх болно. Амен. Өнөөдөр бид нар тэ маш олон жил өсөлт өөд гэдэг одоо энэ уриа тэ одоо энэ оршихуй. Энэ одоо юугаар ярих юм бол тэ шинжлэх ухаанаар ярих юм бол магадгүй философи гэж бид нар нэрлэж болно тэ. Тэгэхээр энэ өсөлтийн эцсийн зорилго юу гэхээр бид нар илүү бурханд ойртох тухай байхгүй. Бид нар илүү итгэлээр өсөх тухай байхгүй. Тийм учраас бид нар эднэр энэ жил ямар уриад одоо тэ уриалга тавьж байгаа вэ гэхээр үгийн хүн байцгаая. Залбирлын хүн байцгаая. Тэ дагалдуулдаг хүн байцгаая гэж бид нар уриалж өнөөдөр хүртэл бид нар ах дүүсээ ятгасаар байгаа билээ, ах дүү нар. Тэгэхээр бидний итгэлийн өсөлт юунаас шалтгаалж байна гэхээр хараагүйгээр итгээд хүлээж авахаас бүх зүйл эхэлж байна, ах дүү нар. Энэ зүйлийг бид нар хийж чадах юм бол бид бурханд ойртох болно. Түүнд ойртсоноор бид нар илүү тэ хөнгөн амьдрах болно гэж. Бид нар Матай номын 11-р бүлгээр дээрээс харах юм бол тэр юу гэсэн бэлээ? Миний буулга хөнгөн гэсэн үг. Миний буулга хөнгөн гэсэн. Бурхан худлаа ярьдаг гэж юу? Бурхан биднийг хуурдаг гэж юу? Бурхан биднийг аргацаадаг гэж юу? Үгүй ээ. Хэрвээ бид нар Библиэс сурж байгаа бол Бурхан ерөөсөө тийм биш. Тэр бол шударга. Бас тэр үнэнч. Тэр бас хэлсэндээ, амласандаа хүрдэг нэг юм ах нар. Тийм учраас энэ хараагүй энэ итгэл дотор болж байгаа нэг гурван чухал зүйлийг өнөөдрийн тэ эзний үгээр дамжуулж бид нарт ойлгуулахыг хүсэмжилсэн юм а. Маш тодорхойгоор энийг хуваалцъя. Нэгдүгüрт нь Яков номын 1-р бүлгийн 2 дээр ингэж хэлсэн байна. Ах дүү нараа, элдвийн сорилтонд орохдоо үүнийг бүрэн баяр хөөр гэж үзээ гэсэн байна. Нэг үсэндээ бидний амьдралд итгэл байгаа бол сорилт байгаа гэдгийг хэлж байгаа. Таны амьдралд өнөөдөр сорилт тулгараад энэ сорилт миний итгэлийг арай хойш нь татаад байгаа юм биш үсттэй гэж. Харин Библи юу гэж хэлсэн бэ гэхээр Яков элчээр дамжуулж юу гэж хэлж байгаа вэ гэхээр итгэл байгаа сорилт ирж байгаа бол үүнийг баяр хөөр гэж үзээ гэсэн үг. Яаж ийм гэхээр би үнэхээр бурханд итгэж чадж байна гэдгээ баталгаажуулж байна гэсэн үг байхгүй. Амен. Илүү би бурханд ойртох ёстой гэдгээ ойлгох ёстой гэсэн үг байхгүй. Амен. Тэр амьдралд минь сорилт ирж байгаа бол яагаад сорилт ирээд байгаа? Итгэлээс болоод сорилт ирээд байгаа байхгүй. Хэрвээ би итгээгүй байсан бол миний амьдралд сорилт ирэхгүй байхгүй. Ойлгохгүй байхгүй тэрийг. Нүд маань нээгдээгүй байхгүй. Сонсож чадахгүй байхгүй. Хүлээж авч чадахгүй байхгүй. Харин бид нар бурханд итгэж хараагүй тэр Есүс Христ миний гэм нүглийн төлөө ирсэн юм а гэдэгт итгэж, тэр үнэхээр биднийг аврах юм а гэдэгт итгэж, тэр биднийг шүүх бурхан юм а гэдэгт итгэж, тэр биднийг хүлээж авч, тэр тэвэрч, тэр биднийг өрөвдөж, тэр биднийг хангадаг бурхан юм а гэдэгт бид нар итгэж чадах юм бол бидний амьдралд яана гэсэн бэ? Сорилт ирнэ гэсэн үг. Сорилтгүй итгэл гэж энэ дэлхий дээр нэг ч байхгүй. Тэгэхээр өнөөдөр бидний амьдралд юу тулгарч байгаас үл шалтгаалаад бидний зүрхэнд итгэл байна уу үгүй юу гэдэг л бурхан чухал. Хэрвээ бидний амьдралд итгэл байж чадах юм бол тэр маань биднийг давж гарах хүч болж өгдөг юм ах нар. Амен. Тийм учраас Яков элчээр дамжуулж эзний үг өнөөдөр бид нарт юу гэж хэлж байна гэхээр элдвийн сорилтонд орохдоо үүнийг бүрэн баяр хөөр гэж үзээ гэсэн байна. Та эндээс нэг зүйлийг хараар элдвийн гэж байгаа ш. Элдв гэдэг энэ үгийг харах юм бол юу ч байж болно гэж байгаа юм. Тий би бүү цочирд гэж байгаа юм. Тэгээ юу ч байж болно. Ямар ч арга зам байж болно заяа. Юу ч тулгарч ээж байж болно. За магадгүй тэрний нэг нь өнөөдөр биш үү тий. Аа уул нь та нартай хамт Солонгост байж байх хэрэгтэй юм шүү. Тэгсэн чинь би өнөөдөр энд Монголд байгаад байгаа байхгүй. Тэгэхээр сэтгэл маань та нартай хамт байгаад байгаа байхгүй. Энэ юу юм? Нэг төрлийн миний амьдралд тохиолдож байгаа сорилт байхгүй. Энээс болоод бид нар хойшоо ухрах ёстой юу? Бурхныг үгүйсгэх ёстой юу? Тэр байхгүй байна гэж бид нар хэлж чадах уу? Боломжгүй зүйл байхгүй байх та нар. Харин итгэлийн амьдралд маань сорилт үргэлж байх болно. Энэ хэцүү л дээ. Гэхдээ Библи юу гэж хэлж байгаа вэ гэхээр хэрвээ чи үнэхээр л бурханд итгэж чадж байгаа бол, үнэхээр л чи хараагүй зүйлээ хүлээн зөвшөөрч чадж байгаа бол энийг асуудал биш ээ гэдгийг л хэлээд байгаа. Өмнө нь бид нар бурханд итгэж чадахгүй байсан учраас бид нар түүнийг таньж мэдэж тэр илүү чухал юм а гэдгийг ойлгож чаддаггүй байсантай яг адилхан гэсэн үг байхгүй. Харин бид нар түүнд итгээд түүнийг таньж мэдэх тусам тэр ямар чухал юм бэ? Яаж түүнд ойртох вэ гэдэг зам, яаж түүнээс би нэг зөв үг олоо сонсчих вэ? Яаж би түүний хүслийн дагуу зөв амьдрах вэ гэдэг энэ даруусал, энэ өөрчлөлт, энэ итгэлийн үйлдэл маань өөрөө бидний амьдралд ерөөл болж ирж байгаа юм ахтан. Тийм учраас бидний итгэлд сорилт байгаа тухай Библи хэлж өгсөн байна. Өнөөдрийн бидний үг. Энэ сорилтыг юу гэсэн бэ? Баяр хөөр гэж хүлээж аваарай гэж. Тэгэхээр бүгд хамтдаа хараагүй зүйлдээ эзний үгэнд итгэж чадах юм бол үүнийг давж чадах хүч нь түүнтэй хамт бидэнд ирэх болно ах дүү нар. Өнөөдөр таны амьдралд ямар сорилт тохиолдож байгааг би мэдэхгүй. Гэхдээ бурхан мэдэж байгаа. Та энэ зүйлд итгээрэй ах дүү нар. Түрүүн эхлэхдээ хэлсэн шүү дээ. Бидний хоёр дахь гарц бол юу гэхээр бурханы үгэнд итгэх гэсэн байхгүй. Тэгэхээр энэ зүйлд бид нар итгэж чадж байгаа юу үгүй юу гэдэгт л зүйл аливаа зүйл оршоод байна ах дүү нар. Харин бид нар итгэж чадах юм бол сорилтыг ч даван туулах хүч нь бидэнд түүнээс өгөгдсөн байна ах дүү нар. Амен. Тэр энэ зүйлийг бид нар ойлгох хэрэгтэй. Хараагүй зүйлээ итгээд хүлээж авах үйл явц дотор маань бидний амьдралд ийм зүйл болж явах магадлалтай гэсэн үг. Хоёр дахь зүйл нь цааш үргэлжлүүлээд харъя. Итгэлийн чинь шалгуур хатуужилд хүргэдгийг та нар мэдэх билээ. Хатуужил нь төгс үйл байг. Тэгвэл та нар төгс бүрэн юугаар ч дутахгүй байна гэж хэлсэн байна. Нэг үсэндээ бидний итгэлийн үйлд юу хэрэгтэй вэ гэхээр хатуужил хэрэгтэй гэнэ ах нар. Нөгөө талдаа юу хэрэгтэй вэ гэхээр тэсвэр тэвчээр хэрэгтэй гэдгийг хэлж өгсөн байна ах нар. Тэсвэр тэвчээр. Нялцгай байж болохгүй гэсэн. Хүүхэд шиг байж болохгүй гэсэн үг. Итгэхдээ хүүхэд шиг. Гэхдээ бид нар түүнийг тээж явахдаа бид нар хэрсүү байх тухай Библи заасан байгаа тухай нар. Ойлгож байна уу, тий? Дахин хэлье. Энд юу гэж байна? Итгэлийн чинь шалгуур хатуужилд хүргэдгийг та нар мэдэх билээ гэж. Нөгөө ирсэн сорилтонд бид нар тэсвэртэй байж чадах юм бол, тэвчээртэй байж чадах юм бол хатуужилд хүргэнэ гэж байна шүү дээ. Хатуужилтай хүн гэж бид нар мэднэ шүү дээ, тий? Ер нь бол итгэж болох хүн шүү дээ. Ер нь бол хүлээн зөвшөөрж болох хүн шүү дээ. А ер нь бол бүрэн хүмүүсийн өмнө одоо түүнийг одоо гэрчилж одоо батлан дааж болох хүн шүү дээ магадгүй. Тэр бурхан бидний амьдралд энэ боломжийг өгсөн байгаа байхгүй. Тэгэхээр хоёр дахь нэг ойлголт бол ерөөсөө хатуужилтаа тэвчээртэй байх юм. За мөн гурав дахь зүйлийг үргэлжлүүлэн хэлж өгсөн байна. 5 дээр харин та нарын хэн нэг нь мэргэн ухаанаар дутвал бүх хүнд өгөөмрөөр буруу шалгүй өгөгч бурханаас гуйг гэнэ ах дүү нар. Энд юу гэж хэлсэн бэ гэхээр биднийг гуйх тухай хэлсэн. Хэнээс? Бурханаас гуйх тухай буюу бидний амьдрал залбирал байх тухай хэлж өгсөн байна ах дүү нар. Залбирал. Хэрвээ бидний амьдрал залбирал байж чадах юм бол бид нар харахгүйгээр итгэж чадна гэсэн үг байхгүй. Харахгүйгээр бид нар итгээд түүнээс хүлээж авч чадна гэдэг энэ ойлголтыг, энэ одоо туршлагыг, энэ одоо гэрчлэлийг бидний амьдралд хүн төрөлхтний туршид хийсээр ирсэн байхгүй. Харин өнөөдөр бид ямар байна вэ гэж ах нар. Бидний амьдралыг энэ гурван зүйл тулгарч байна уу гэж. Хэрвээ энэ гурван зүйлийг бид нар итгэлтэйгээр давж чадах юм бол бидний амьдрал яана гэж итгэл минь өсөж тэгээд яах вэ? Бурханд ойртох тухай хэлж өгсөн байхгүй. Ойлгуулж өгч байгаа байхгүй ах нар. Тэгээд цаашаа үргэлжлүүлээд уншъя. Харин ямар ч эргэлзээгүйгээр итгэлээр гуйг гэж байгаа. Юугаар гэж байна? Эргэлзээгүйгээр гэж байна шин. Итгэлээр гуйг. Учир нь эргэлзэгч нэгэн бол сахилгаар туугдан давалгаалах тэнгисийн долгио мэт ажээ гэж. Хэрвээ бидний дотор ямар нэгэн эргэлзээ байгаа бол юм хүлээж авахгүй л гэсэн үг. Бид нар тэр итгэлийг өсгөж чадахгүй л гэсэн үг. Тэр итгэлийг хүлээж авч чадахгүй учраас бид нар бурханд ойртож чадахгүй л гэсэн үг. Бид нар тэнд итгэл маань өсөхгүй байгаа учраас бид нар бурхантай нөхөрлөж чадахгүй л гэсэн үг. Бидний амьдралд тэр үнэхээр хол хүнд хэцүү байх болно л гэсэн үг. Харин эргэлзээгүйгээр итгэж чадах юм бол боломжтой гэсэн байна. Дахин хэлье. Харин та нар ямар ч эргэлзээгүйгээр итгэлээрээ гуйг. Учир нь эргэлзэгч нэг нь бол салхиар туугдан давалгаалах тэнгисийн долгио мэт ажээ. Тийм хүн эзнээс юм авна гэж бүү санаг гэнэ. Маш тодорхой хэлж өгсөн байхгүй. Үргэлжлүүлээд хоёр санаатан нь бүх үйлдээ тогтворгүй байдаг юм аа гэж хэлсэн. Итгэмээр ч юм шиг, итгэмээргүй ч юм шиг. Ойлгож байна уу те? Тэгмээр ч юм шиг, тэгмээргүй ч юм шиг гэсэн үг шүү хоёр санаатай хүн ч те. Энэ болохгүй бол энийг ингэнэ гэсэн одоо бурхантай нэг өсөндөө нэг тохироонд орох гэдэг шүү дээ. Тэр нь бол те. Харин Библи өнөөдөр те Яков ном юу гэж хэлсэн бэ гэхээр эргэлзээгүйгээр итгэлээр яа гэсэн бэлээ? Гуй гэсэн байна хта. Тэгвэл тэд эзнээс авах болно гэж хэлсэн байхгүй. Бид өнөөдөр юуг авах гээд байгаа юм бэ? Илүү түүнд ортож, илүү бид нар бурхныг таньж мэдэж, бурхантай илүү дотн нөхөрлөх тэр хүсэл хүн бүрийн дотор байгаасаа гэж эзний нэрээр ятгах чинь хта. Хэрвээ та энийг хийж амьдралдаа бид нар бий болгож чадах юм бол бидний амьдралд бурхны гайхамшиг бий болох болно хта. Бид түүнийг алдаршуулж амьдралдаа түүнийг хөнгөн буулгыг эдэлж амьдрах болно гэж ах нар. Амен. Тэгэхээр өнөөдөр бидний амьдрал ямар байгаас үл шалтгаалаад бид илүү бурхныг таньж мэдэж, илүү түүнтэй дотн нөхөрлөх. Танд дахин хэлье. Дотн нөхөрлөх гэдэг үг. Бид бие биентэйгээ дотн нөхөрлөх ямар гоё байдаг билээ тий. Бид бие биентэйгээ тэр сэтгэлээ уудалж энэ дотор байгаа зүйлээ түүнд гаргаж тий итгэж болох хүмүүстэйгээ бид нар ойртоход бидний амьдрал ямар их хөнгөрдөг билээ. Яг үүнтэй адил бурхантай бид маш дотн нөхөрлөж чадах юм бол бидний амьдралын ачаа тэр эзнээс өгж байгаа тэр ачаа хөнгөхөн байх болно гэж Матай номын 11-р бүлэг дээр маш тодорхой хэлж өгсөн байна ах дүү. Тийм учраас яг энэ итгэлийн замаар дамжуулж эзэнд ойртох нь өөрөө ерөөл юм. Харин энэ байгаа жижигхэн итгэлээ Библиэр хэлэхдээ гичийн. Тэр үр төдий итгэл гэж хэлсэн шүү дээ. Ер нь бол. Тэрийг ингээд нэг харсан. Тэгээ тэр Израильд байдаг тэр гिचийн үр мөн бас Америкт ч байдаг юм байна. Нэг иймэрхүү л юм байдаг юм л. Яг хүний нэг юм тэ нэг чимх хүрхгүй төдий гэх юм уу да. Ийм үр маш том сагалгаар мод болтлоо том болдог ургахаар. Харин ийм гिचийн үр төдий итгэл байж чадах юм бол гайхамшигыг бий болгох болно. Уулыг энэ уулыг тийшээгээ нүү гэж хэлэхэд нүүх болно гэдгийг зүүрлэж хэлж өгсөн шүү дээ. Тэгэхээр яаж ийм гэхээр энэ итгэлээр дамжиж бид нар илүү бурханд ойртдог учраас эзэн биднийг яг энэ итгэлийг чухалчилж өгч байгаа юм. Яков бид нарт энэ итгэлийг чухалчилж өгсөн байна ах та нар. Тэгэхээр бид нар байгаа тэр гिचийн үр төдий жижигхэн итгэлээ дараагийн шат илүү өсгөе гэдэг хоёр аргыг бид нар хэрэгжүүлж чадах юм бол амьдралд минь бурхны гайхамшиг бий болох нэ. Юу гэлээ? Нэгдүгээрт нь түүний хийж байгаа зүйлд итгэх. Тэр оршин байгаа гэдгийг бид нар хүлээн зөвшөөрөх. Надаас шалтгаалахгүйгээр түүгээр бүх зүйл бий болдог гэдгийг бид нар даруй сэтгэлээр юу гэдэг нь те хүлээн зөвшөөрөх ах нар. Яана гэж. Хэрвээ бид нар тэгж чадах юм бол итгэл мань өсөж байгаа. Өнөөдөр бид нар яагаад тэр нь сүмд ирээд бидний итгэл өссөн юм бэ гэхээр энд ч нэг хүн залбирч эдгэрээл те тэнд ч нэг гайхамшигтай зүйлүүд болоод энд ч нэг визний асуудал шийдэгдэл нэг ёсондоо биднээс шалтгаалахгүй бурхан бид нарт тусалдаг тийм тусламжууд байдаг ш. Библиэрээс харах юм бол тэр ч чөтгөрийг хөөгөөд энэ ч те өвчинд эзэмдүүлсэн хүмүүсийг эдгээгээд тэнд ч далай дээгүүр алхаад те тэнд ч шуурга намдаад бурханы хийсэн гайхамшгууд байхгүй. Тэгэхээр бид нар те энэ зүйлийг нэг эрэлхийлж хөөж явахгүйгээр бидний амьдралд байдаг түүний оршихуй гэсэн үг байна. Амен. Түүнийг бид нар хүлээн зөвшөөрч чадах юм бол итгэл маань өснө гэсэн. Хоёр дахь зүйл нь харахгүйгээр итгээд юунд? Эзний үгэнд. Эзний үгэнд шүү бах та нар. Түүнээс биш хаа хамаагүй юмд очиж итгээрэй гэж Библи ятгаагүй гэсэн үг. Яг бол одоо хаа хамаагүй маш олон мэргэн зүйлс байна. Энд хэлсэн шүү дээ. Мэргэн ухаанаар дутвал бурханаас гуй гэж хэлсэн байхгүй. Мэргэн ухаанаар дутвал. А бид нар мэргэн ухаан дутаад байгаа учраас энд тэндээс зөвлөгөө авах гал гүйгээд байгаа. Харин Библи юу гэж хэлсэн бэ гэхээр миний үгэнд итгэцгээ гэж хэлсэн байхгүй. Би та нарт үгээ илгээсэн юм. Та нар үгэнд харахгүйгээр итгэж чадах юм бол ирээдүйд авах болно гэж хэлсэн. Амен. Түүний хамгийн тод жишээ бидний амьдрал шүүгдэх бол. Тэр шүүлтээр бид нар Бурханаар өмгөөлөгдөх бол. Есүс Христээр өмгөөлөгдөх бол. Тэгээ бид нарт Бурханаас тэр авралын баяр хөөрийг бас тэр ирээдүйд хүлээж авах болно гэдгийг бас хэлсэн байна. За тэгэхээр бид те эзний хаанчлалыг бид нар энэ дэлхий дээр бий болгоод зогсохгүй түүнтэй илүү дотн нөхөрлөх боломжоор тэр ерөөлийг хүн төрөлхтөнд бурхан зөвшөөрсөн юм ах нар. Тэгэхээр итгэл гэдэг энэ зүйл биднийг илүү бурханд ойртуулж байгаа. Тэгэхээр бид нар яг энэ итгэлээ илүү тээхийн тулд, итгэлээ бид нар илүү өсгөхийн тулд энэ л чухал хоёр аргыг, энэ л чухал хоёр зүйлийг сэтгэлдээ тээж бас амьдралдаа хэрэгжүүлж бид нар явах нь бидний амьдралд ерөөл болох болно ах нар. Тэгэхээр эндээс бид нар харах юм бол сүүлийн тэ 8 дугаар эшлэлээс харах юм бол нэг чухал зүйлийг хэлж өгсөн байна. Хоёр санаатай байж болохгүй гэж. Хоёр санаатай байх юм бол бид нар эзнээс юу ч авч чадахгүй гэдгийг хэлж байгаа. Үнэхээр л бурханд бид нар итгэе гэж шийдсэн бол. Үнэхээр л тэр миний тэ аврагч муу юм байна гэж бид нар хүлээн зөвшөөрч чадж л байгаа юм бол бид нар хамтдаа ямар нэгэн зүйл эргэлзэхгүйгээр эсвэл сэтгэлээ хоёр хуваахгүйгээр өөрийн тэр зүрхний хүслүүдийг тэ булаалгахгүйгээр зөвхөн түүнд итгэлээ өгч тэ бид нар тэр хараагүй зүйлдээ буюу бурхны үгэнд итгэж тэгээ түүнээс хүлээж авах тэр ерөөлтэй амьдралаар амьдарцгаая гэж эзний нэрээр ерөөж байна ах нар. Хамтдаа залбирцгаая. Эзэн минь тандаа бүх зүйлийг өргөж байна. Талархъя. Бидний амьдралд та итгэл гэдэг энэ ойлголтыг энэ гайхалтай ерөөлөө та зөвшөөрч энэ зүйлээр дамжуулж та бидэнтэй харилцдаг учраас энэ зүйлээр дамжуулж бид илүү танд ойртдог учраас илүү та бас бидэнд ойртдог учраас танд талархъя эзэн. Өнөөдөр Галил Монгол чуулганд дуудагдсан итгэлийн ах дүүсийн минь итгэл үнэхээр таны нэрээр өсөх болтугай. Бид үнэхээр танаас шалтгаалах тэр гайхамшгуудыг хүлээн зөвшөөрж эзэн. Бид үнэхээр бас өөрсдөөсөө шалтгаалах эзэн. Тэр л харахгүйгээр итгэж чадах тэр итгэлийг зүрхэндээ тээж. Өнгөрсөн хугацаанд бидний амьдралд таны хийсэн гайхамшгуудыг бид нар дурсан санаж. Бидний амьдралд та илчлэгдсэн таны тэр дуу хоолойнуудын төлөө талархаж эзэн. Бид өнөхөр таны үгэнд итгэж урагшаа алхаж чаддаг тэр л эзний хүмүүс байхад туслаач эзэн. Тиймээс та Галил Монгол чуулганд дуудагдсан Монгол ахан дүүсийг та ерөөж өөрийн дотроо та тэврээч эзэн минь ээ. Бидний амьдралыг та ерөөх болтугай хэмээн эзэн Есүсийн нэрээр талархан гуйн залбирч байна. Амен ах дүү нараа. Тэгэхээр үнэхээр итгэлээр өссөн эзний хүмүүс байцгаая. Бид үнэхээр эзэнд ерөөгдсөн хүмүүс шүү. Эзэн та бүгдийг минь ивээх болтугай. Баярлалаа.